Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Энэ бичлэгээр нэгэн бяцлаглалын аргыг та бүхэндээ танилцуулахаар бэлдлээ. Бяцлал гэхлээр олон хүний хувьд за энэ бяцлал бол над нэг зориулсан зүйл биш ээ. Энэ бол ердөө л тэр нөгөө гэгэрхийг хүссэн, бурхан буддаа шиг болохыг хүссэн хүмүүст зориулсан зүйлээ. Тэгээ бяцлал хийнэ гэдэг бол заавал одоо нийгмээсээ гэр бүл найз нөхдөсөө холдоод ганцаархнаа ууланд ч юм агууд ч юм уу суугаад хийдэг зүйл гэдэг ч юм уу те. Магадгүй нэг иймэрхүү өнцгөөс нь харах эсвэл яг угаасаа л бяцлал гэж хэлмэгц яг ийм байдал одоо санаанд нь буудаг байж магадгүй. Хүмүүс ер нь ингэж хүлээж авдаг юм шиг санагддаг. Тэгэхээр энэ бяцлаглалын хувьд бол бид бусад нэг хөнгөн өдөр тутмын хийж байгаа дасгалтайгаа адилхан биеийн тамирын, биеийн хөдөлгөөнтэй адилхан бас бидний тархины дасгал буюу тархины одоо тархиа эрэг, зөв байлгахад зориулсан дасгал маягийн л ийм бяцлал юм байгаа. Тэгэхээр мэдээж олон хүний хувьд альва шинэ эрдэм ухааныг сурахдаа за би үүнийг сурахын тулд тодорхой одоо өөрийнхөө цаг хугацаа хөрөнгө мөнгийг зарцуулаад сурлаа гэж бодоход буцаад надад миний амьдрал ямар ашигтай вэ, хэрэгтэй вэ гэж бодож судалж үүний үндсэн дээр шийдвэрээ гаргадаг тийм ээ. Тэгэхээр энэхүү бяцлаглалыг энэ яах гэж идэм бэ гэвэл энэ асуултанд хамгийн товчоор хариулахад энэ бяцлаглалыг бид энэ наснда ад жаргалтай амьдрахын тулд хийдэг ийм бяцлал юм байгаамаа гэж хэлэхэд огтхонч буруутахгүй юм байгаа. За энэ бяцлал нь Америкийн эрдэмтэн, эмч, судлаач доктор Жо Диспензагийн тархиа өөрчилж амьдралаа өөрчлөе гэдэг нэрээр монголчуудын дунд танигдж эхлээд байгаа нэгэн бяцлал юм байгаа. Би өөрөө энэ бяцлаглалын аргаар 2024 оны 3 сараас ахуулаад суралцаж эхэлсэн. Сувда Эренцэн Дорж багшийн энэ бяцлаглалын сургалтанд хамрагдсан. За тэгэхээр сургалтын явцад тухайн сургалтанд сууж байсан хүмүүсийн ярианаас тэр хүмүүсийн амьдралд нь одоо эрүүл мэндэд те мөн материалын амьдралд нь ажил тэр карьерийн төвшөнд ямар гайхалтай өөрчлөлтүүд гинтийн тийм одоо тохиолдол ингээмээр ийм сайхан зүйлсүүд өөрчлөлтүүд гарч ирснийг тэр хүмүүс ярьж ирснийг одоо сонсч байлаа. За мөн энэ бяцлаглалын аргыг үндэслэн хөгжүүлсэн одоо хөгжүүлээд явж байгаа доктор Жо Диспензагийн өөрийнх нь ярьж байснаар яг тэр өөрийнх нь тийм 7 хоногийн сургалт байдаг. Тэр сургалтанд нь бяцлаглалын сургалт тийм ээ. Тэрэнд нь оролцсон хүмүүсийн хувьд хамгийн түрүүнд үнэхээр гайхалтай бүр итгэмээргүй тийм одоо эрүүл мэндийн өөрчлөлтүүд гарч байсан талаар бүр тэмдэглэгдсэн байдаг. Энэ талаараа доктор Жо Диспенза олон тийм подкастуудад өргөдөж ярьсан яриануд байдаг. Мөн энэ талаар нь бүхэл бүтэн одоо эрдэмтдийн судлаачдын баг гараад яг нэг сургалтанд орохоос өмнө болон орсны дараах одоо тэр оролцож байгаа хүмүүсийн бие махбодд нь цуснд нь ямар өөрчлөлт гарч байгааг бүгдийг ингээ баримтжуулаад авсан ийм түүн дээр үндэслэж хийсэн Source хэмээх тийм баримт кино байдаг. Тэр киног бас үзсэн. Гэх мэтчлэн олон ийм их сурвалжаас авч байгаа мэдээллүүдийг үзээд за мөн миний хувийн амьдралд ч гэсэн би бас энэ бяцлаглаар тодорхой хугацаанд хичээлсэн гэж хэлсэн тийм ээ. Өнгөрсөн оны 3 сараас ахуулаад. Тэгээ миний амьдралд хүртэл надад хүртэл одоо тийм өөрчлөлт гарсан, эерэг сайхан өөрчлөлт гарсан. Ийм учраас энэ бяцлал маань үнэхээр бодиттой бидний амьдралд нөлөө үзүүлж чадах үс ийм гайхалтай тийм бяцлал юм байна гэдэг итгэл үнэмшил төрөөд энэ бичлэгийг хийж байгаамаа. За тэгэхээр яг чимээгүй хүн ганцаараа бяцлагаа хийгээд явж болох нь болно. Гэсэн хэдий ч аль хор олон хүн энэ бяцлагыг олж сонсоосоо за тэгээд хэрвээ хэн нэг нь хүсч ивэл энэ бяцлагыг хийгээсэй, суралцаасай гэж хүсэж байгаа юм. Үүний утга учир нь юу вэ гэхээр би түрүү хэлсэн энэ бяцлагыг хүн амьдралдаа одоо сэтгэл хангалуун аж аргалтай амьдрахын тулд энэ бяцлагыг хийнэ. Тэрнээс биш энэ нийгмээс салаад хол очоод уулан цуугаад яхин нэр бишээ гэж би хэлсэн тийм ээ. Тэгэхээр хүн болгон аж аргалтай амьдрахын тулд бид нэр юуны төрөнд
тархи толгоондоо буюу бодолдоо эерэг бодол тээж эхлэх ёстой болж таардаг. Нэгсэндээ бид хорвоог эерэг нүдээр харах, аливаа зүйлд эргээр одоо хариу үйлдэл үзүүлэх гэдэг ч юм уу те. Өөрсдөө эхний ээлжинд бид нэр эерэг сайхан тайван амгалан ийм болж иж түүний дараа бидний ахуй амьдрал, бодит амьдрал маань эерэг сайхан өөдрөг ийм хөгжил дэвшилтэй ийм болох учиртай юм байна. Тэгэхээр аль болохоор олон хүн одоо тэртээ олон хүн ярьж байгаа энэ нийгэм маань үнэхээр их бухимдалтай ийм байгаа сөрөг байна гэж ярьж байна те. Тэгээд бүгд шүүмжлэгч нар бүгд мундаг гүн ухаантан ч гэмээр юм шиг те ийм болцоочсон ийм үед бид нэр өөрсдөө аль болохоор олон хүн энэ нийгмийн эд ис болсон хүн болгон эерэг одоо зөвхөн одоо магадгүй зөвхөн хувийнхаа амьдралын төлөө зөвхөн би өөрөө сайхан амьдрахыг хүсэж байгаа сайхан амьдралд хүрэхин тулд энийг хийнэ гэдэг ч юм уу те зөвхөн өөрийгөө бодоод өөрийнхөө тарих толгойдох төр бодлоо өөрчилж болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. Угаасаа л хүн болгон сайн сайхан амьдрахын тулд өөрийнхөө аз жаргалын тулд явж байгаа, амьдарч байгаа тийм ээ. Тэгэхээр зөвхөн өөрийнхөө сайн сайхны одоо гоё амьдралын төлөө өөрийнхөө үс бодлыг өөрчлөөд эерэг сайхан хандлагатай болоод ирэх юм бол аль илүү олон хүн тийм эерэг хандлагатай болох тусмаа нийгэмд маань тэр хэмжээгээр эерэг өөрчлөлт орно. Энийг бол мэдээж хүмүүс ойлгож байгаа бах. Би бол яг үүнд итгэдэг. Аль болохоор олон хүн за магадгүй заавал нийгмийн сайн сайхны төлөө гэж амар том бодохгүй байж болно л доо. Уучлаарай. Гэхдээ зөвхөн өөрийнхөө хувийн амьдралын төлөө ч гэсэн эерэг байж чадах юм бол тэр эерэг байдал маань тэр эерэг хандлага маань нийгэмд маань нөлөө үзүүлнэ. Биднээс бүгдээрээ л нэг л нийгэмд амьдарч байгаа юм чинь энэ нийгмээ олуулаа хамтдаа тал талаас нь эерэг байхыг бид нэр өөрсдөө хичээхгүй бол бидний өмнөөс харь гаргийнхан ч юм уу одоо өөр те ямар нэгэн гадны том хүч ид шид ч юм уу хурч ирээд биднээс амьдралыг гоё болохгүй. Тийм учраас аль болохоор олон хүн энэ бяцлаглалын аргыг сураад эерэг сайхан хандлагатай болоод өөрийнхөө амьдралыг сайжруулад тэгээд цаашдаа угаасаа хүний амьдрал сайжраад ирэхлээр бусдын сайн сайхны төлөө ч юм уу нийгмийн төлөө улс орныхоо төлөө энэ дэлхийн энэ гаригын төлөө ч юм уу тэмцэх хүсэл аяндаа ингэж ундардаг гэдэг. Тэгэхээр аль болохоор олон монгол хүн энэ бяцлаглалд суралцаасай гэсэн ийм хүсэл байд юм аа. За тэгээ баах юм нурсчлаа. Одоо энэ бяцлаглалынхаа аргын талаар тайлбарлаж эхлэе. Тэгэхээр мэдээж би бол энэ бол маш том бие даасан үнэхээр гайхалтай тийм бяцлаглалын арга. Үүнийг би ердөө нэг богино хугацаанд өөрхөн үгээр тайлбарлаад бүх зүйлийг нэг тийм тайлбарлах боломж багтай. Ямар ч байсан энэ бяцлаглал маань яаж ажилтгийг те товчхон аль болохоор товчхон тайлбарлахыг хичээнэ. Гэхдээ хит нурссан ийм байдал үүсэх юм бол та бүхнээс урьдчилан уучлалт хүсье. Ямар ч байсан богинотор хэмжээний ийм бичлэгүүдийг нэг 2-3 удаа ч юм уу бичлэг оруулж таарах гэж би бодож байна. За тэгээд би түрүү хэлсэн энэ бяцлаглалыг ер нь яах гэж идэм бэ? Энэ бяцлаглалыг бид нэр аз жаргалтай амьдрахын тулд. Тэгэхээр энэ бяцлаглалыг би тайлбарлахын тулд энэ аз жаргал гэж юу байт юм бэ гэдэг дээр төвлөрөөд түүн дээрээ төшөглөөд энэ бяцлаглалынхаа талаар энэ ямар механизм яаж ажиллаад бид нэр аз жаргалтай байж болох вэ? Ямар боломжийг бидэнд нээж өгд юм бэ гэдэг талаар ярих гэж бодож байна. Тэгж тайлбарлавал илүү ойрхон бидэнд ойлгомжтой тийм одоо юу гэдэг юм алтны гэмээр ч юм уу те хэтэрхий тийм шинжлэх ухаанч маягийн тийм үг хэрэглэхгүйгээр тайлбарлах нь амар болов уу гэсэн ийм бодолтой байна л да. За тэгэхээр аз жаргал гэдгийг үндсэнд нь би өөрөөрөө те нэг 3 үндсэн хэсэг хуваагаад тухайн хэсэг болгондоо энэ манай бяцлал энэ доктор Жо Диспензагийн энэ бяцлал хэрхэн нөлөөлөг талаар нь ярьж тайлбарлавал зүг байх. Юуны түрүүнд аз жаргалыг бид нэр хизээ яаж мэдэрч болдог вэ? Тэ? Тэгэхээр хамгийн нэгдүгээрт нь санаа сэтгэл тайван амгалан бодол маань эерэг тэ бодол мөн мэдрэмж маань эерэг сайхан байгаад байх үед бид яг тэр мөчөөгөө би аз жаргалтай байна гэж хэлж болох байх. За нэгдүгээрт нь тэгэхээр бидний бодол мэдрэмж маань эерэг сайхан тайван амгалан байх нь бид өөрсдөө аз жаргалтай гэж мэдрэх хамгийн гол үндсэн нөхцөл болдог.
За энэтэй бол хүмүүс та бүхэн марахгүй байх. За хоёрдугаар аж аргалтай байдлыг мэдрэхэд тусалдаг бас нэг том нөхцөл байдал бол бидний эрүүл мэндийн байдал. Бид нэр бие махбод минь эрүүл сарвал байж ич өөрийгөө аж аргалтай гэж мэдрэх боломжтой байдаг тийм ээ. Эсвэл тодорхой хэмжээгээр одоо өвчин шанал тусаад зовоод байж байгаа тэр маань эдгэрч илааршаад ирэхлээр эрүүл байх чинь л хамгийн аж аргалтай байна гэж мэдэрдэг ч юм уу тийм. Тэгэхээр эрүүл байх гэдэг маань хоёр дахь гол хүчин зүйл болж таарах нь. За 3 дахь нөхцөл буюу одоо аз жаргалтай гэж мэдрэхэд нөлөөлдөг 3 дахь хүчин зүйл маань бидний одоо материалын амьдрал яг бидний хүснээр байж чадж байгаа эсхээс бидний бас би өөрийгөө юм уу те аз жаргалтай байна гэж хэлэх боломжийг бас олгодог. Энэ дээр сүүлийн үед ер нь бол хүн төрөлхтний дийлэнх нь яг энэ материалын амьдрал дээр маш их ажил бүгдэл өгдөг ийм болчихсон байгаа. Гэхдээ энийг бол буруу гэж хэлж байгаа юм биш. Хамгийн гол нь бид нэр өөрсдөө тэр бодол мэдрэмж тарих толгойгоо удирдсанараа өөрийн яг тэр хүсэж байгаа материалын байдал мөн авахыг хүсэж байгаа эзэмшихийг хүсэж байгаа тэр эд зүйлсээ олж авах боломж нээгддэг гэдэг утгаар хэлэх гээд байна л да. За тэгэхээр үндсэндээ ийм 3 зүйлээс бидний аз жаргалтай байдал хамаардаг болох нэ. Байх нэ. Нэгдүгээрт нь юуны төрөнд бидний бодол мэдрэмж байх нь байна. Хоёрдугаарт нь эрүүл мэндийн байдал, гуравдугаарт нь материалын амьдрал. Магадгүй энэ дотор материалын амьдрал гэдэг дотор би бүгдийг маш олон үлдсэн бүх зүйлийг багтааж байна л да. Ажил хөдөлмөр, мэргэжил, карьер, мөн гэр бүлт амьдралын байдал, найз нөхдийн хүрээлэл гэдэг ч юм уу те. Энэ бүгдийг би 3 дугаар юунд нь оруулж байгаа шүү. За яг ийм байдлаар энэ 3 дээрээ түшиглээд энэ доктор Жо Диспензагийн тархиа өөрчилж амьдралаа өөрчлөе хэмээх бясалгалыг талаар та бүхэндээ тайлбарлаж ярина.